Аймгийн иргэд компьютер томографийн зураг авахуулах гэж Улаанбаатар хотыг зорих шаардлага болсон тухай эмчнэр ярьж байна. Төсвийн 1.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар бүсийн онцлогоо эмчилгээний төв шинэ багаж тоног төхөөрөмжтэй боллоо. Энэ тоног төхөөрөмж нь ашиглалтанд орсноор тархины гэмтэл, цус харвалт, хөвлийн зээжний гих мэт бүх төрөлт шинжилгээ онцлогоо хийнэ. Үйлчлүүлэгч эрүүл мэндийн даатгалын сангийн хөнгөлтөө үн тарифаар үйлчлүүлэх юм аа. Эрүүл мэндийн одоо хууль, даатгалын тухай хууль одоо шинжлэгдэж шинэ зохион байгуулалтанд орж одоо эрүүл мэндийн салбар ажиллаж байгаа. Тэр утгаараа одоо бас үн төлбөрийн хувьд ч гэсэн бол хөнгөлттэй хэлбэрээр үйлчлэх юм боломжийг үүсгэж байгаа гэж хэлж байна. Ингээд ихлэхээр бүсийн онцлогоо эмчилгээний төв дөрөс онцлогооны хэсэг бол тэр чигээрээ одоо онцлогооны хувьд бол хамгийн сүүлийн үеэр үүдвэрлэгдсэн энэ брэнд, энэ аппаратаар бол нэрэгдэд эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг бол оройтхоо үзүүлэх боломжтой гэж. Өмнө нь бүсийн онцлогоо эмчилгээний төвд томографийн зураг авдаг байсан. Гэвч тоног төхөөрөмж нь хуучирч муудсан байжээ. Тиймээс жилд 2500 орчим иргэд томографийн онцлогооны хэрэгцээ шаардлага улмаас Улаанбаатар болон бусад орон нутгийг зорддог байсан байна. Орсын тоног төхөөрөмжөөр дандаа гар ажиллагаатай. Тэгээд тэр чинь ингээд таны харах өрөөнд орж байгаад зурга угаагаад тэгээд нэг эмчилгээ яаралтай анш тавихын тулд хурдан зург гаргаж өгөх юм. Тэн гот нөгөө зурга гаргаж яа хорноос 1-2 дугаар хорнд байгаа. Тэрнээс нойтон гаргаж ингээд сэгсрээд ингээд өгдөг багхгүй. Тэр хамгийн толгомддаг байсан зүйлүүд нь чихтээ асуу. Тэр тусмаа нөгөө цус харуул тархины гэмтлийн одоо эрдэмтдээс энэ онцлогооны асуудал байсан. Энэ бол бүрэн шийдвэрлэгдлээ. Хамгийн гол манай инженер бол онцлогоо тавьчих юм бол ямар ч тодорхой биш юм дэмжиж чадаж байгаа ийм сайхан одоо хамт болон манай үсэн онцлогоо тавьчих. Эдгээр тал маш том одоо дэмждэг болж байгаа. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд бүсийн онцлогоо эмчилгээний төвд 8.7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Энэ онцлогоход 1.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж дүрс онцлогооны дасгийн тоног төхөөрөмжийг бүрэн шинжилсэн байна. Эрхэм зөвчтэй цагийн хурд